дэлхийн сонгодог Монголд. Монгол улсын дүр бүжгийн эрдмийн театрын гоцлол дуучин Уйзи бүрэнгийн Цэрэнчүн. Оросын холбооны улсын Красноярск хотын дүр бүжгийн академик театрын гоцлол дуучин Александр Михайлов. Бүгд нэрэн дэх хитэд ард улсын Шанси мүжин их театрын гоцлол дуучин Жан Ле. Мөнхийн хөрш 3 орны дөрийн залуу гоцлоочд дэлхийн сонгодог шилдэг бүтээлүүдийг Монгол улсын дөр бүжгийн эрдмийн театрын тайзна анхудаа экшгэлүүлэх гэж байна. Найруулагч Баттулах, төгөлдөр хүрч Улднасан, Япон улсын балетчин Саки Токусима, улсын дөр бүжгийн эрдмийн театрын симфон нэрлэгчм Өдөрдаж Юндин. Тоглолт 2023 оны 5 дугаар сарын 9-ний 19 цагаас. Тасалбарыг тикет цэгэмэнээс. Утас 99-62-95. Дөр бүжгийн эрдмийн театрын дайзна. Дэлхийн сонгодог Монгол. Улсын дөр бүжгийн эрдмийн театрын 60 жилийн ойд зориулв.